Өгөхийг хүссэн загтлаа Улсын их хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд Сандгийн Бямб цогтод өнгөрсөн 2016 онд илгээжээ. Тэрээр хүүхэд гэж үл тоосонгүй. Загтлыг нь хүлээн авч улс орны төсөв санхүү хүндхэн байгаа нөхцөл байдлыг харгалзан үзэж өөрийн хувийн зүгээсээ шийдвэрлэхээр сэтгэл шулуурсан байна. Үүний үр дүнд Ховд аймгийн 25 сургуулийн нэг ангийн ширээ сандлыг шинчилж эхний ээлжинд аймгийн төв буюу Жаргалан цумын 7 сургуульд ширээ сандлыг нь хүлээлгэн өглөө. Тэгээ өнгөрсөн жил манай цас талтаа зохицлон сургуулийн 7 дугаар анги одоо нодон бол одоо 7 дугаар анги нодон 6 дугаар ангийн сурагч инхт бол надад загтал ütсэн байсан. Ингээ манай ангийн ширээ сандал их хуучирсан муудсан дээр нь одоо элдв янзын бичсэн ирээчсэн сандал нь одоо бидний форум өмдөг урдаг их хэцүү байт юм хатаа бас бидэнд туслаад одоо бидний ширээ сандлыг шинжлэх ажлыг хийж өгөөч гэсэн надад загтал ütсэн. Тэр одоо бичсэн загтлын дагуу би бас улсын төсөө хүндрэлтэй байгаа. Тэр болгон ширээ сандлыг шийдэхэд бас төвөгтэй бас байдаг учраас хуваараа шийдгээд бас хувийнхаа зүгээс тодорхой одоо хамтран ажиллах хүмүүстэйгээ санал тавьж байж өнөөдөр ширээ сандлыг Ховд аймгийнхаа бүх ерөнхий боловсон сургуулиуд гардуулж өгч байгаа. Өнөөдөр эхний ээлжинд бол аймгийн төвийн 7 сургуулиудаа гардуулж өгч байна. Энэ ширээ сандлын бас нэг онцлог нь бол Улаанбаатараас худалдаж аваагүй, Хятадаас худалдаж аваагүй. Ховдын залуучууд нь ховддоо яг өөрсдөө үйлдвэрлэсэн. Өөрөөр хэлэх юм бол би бас захиалгын нөгөөд мөнгөнд гаргаад энэ залуучууд маань одоо материал худалдаж аваад ховдод яг өөрсдийн гараар хийсэн. Бас тодорхой хэмжээний ажлын байр бий болсон. Ховдын залуучуудын бас сэтгэл шингэсэн юм одоо ширээ сандал байгаамаа. Тэгээд ховдчууд маань хөдөлмөрч баатарлаг одоо бас тийм үнэхээр одоо түүхтэй ардтам олон сайхан бас Монгол улсын нэрийг дэлхийд гаргасан алдар цуутнууд улс төр нийгмийн зүтгэлтнүүд төрж авсан юм улсууд байгаа. Тийм болохоор ховдын хүүхд багчууд бас түүний төвчээр болосоо гэдэг одоо сэтгэлийн үүднээс өнөөдрийн арга хэмжээг бас зохион байгуулсан юм аа. Би 2016 оны 12 сарын шинэ жил болох үеэр би Бямб цогц сайдад загтлагдсан. Тэгээ миний хүсэлт бол биелсэн байгаа. Тэгээд Бямб цогц сайдаа олон түүний гэр бүлдээ аз жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсье өрөөрөө. Цас талтаа цогцлбор сургуулийн 7 дугаар ангийн сурагч Инх туулын ангийнхаа ширээ сандлыг шинжлэх хүсэл мөрөөдөл болсон загтлын харуу инхүү биелэж байгаад туйлын баяртай байна. Нэг анги дунджаар 30 сурагчтай гэж тооцоолоход Инх туулын цаана 700 гаруй хүүхдүүд шинэ ширээ сандалтай болж бас баярлаж байгаа нь мэдээж юм а. Мөн орон нутгийн үйлдвэрлэл дэмжигдэж цөөнгөө хүмүүс ажилдаа орлоготой болжээ. Энэ мэтчлэн Улсын их хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд Сандгийн Бямб цогт орон нутгийнхаа ялангуяа боловсролын салбарыг бүх талаар дэмжиж ажиллаж байгаад боловсролын салбарынхан баяртай байна. Хамгийн сүүлд одоо хавар ерөнхий боловсролын сургуулийн ахлахын сурагчдын дунд багийн олимпиадыг зохион байгуулсан. Энэ багийн олимпиад маш их үр дүнтэй хүүхдэд хүрсэн ийм олимпиад болсон. Энд аль нэг хичээлээр онцлог биш. Ерөөсөө үндсэн одоо ерөнхий боловсролын сургууль зайлшгүй байдаг үндсэн 5 хичээлийн хүрээнд хүүхдүүдийг багаараа хамтран ажиллаж тэндээсээ тодорхой амжилтыг гаргах хамтдаа өөрийнхөө боломж бололцоо чадварыг үзэх ийм олимпиад байсан юм а. Энийг одоо эрхчил бид нар үргэлжлүүлэн зохион байгуулахаар төлөвлөд байгаа. Өнөөдөр бас сургууль цэцэрлэгүүдэд маань зайлшгүй ширээ сандлын хэрэгцээ бол байдаг. Сургуулиудынхаа энэ боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас хүүхдийн анги танхимын ширээ сандлыг тэр бүр хангаад байх боломж олдсон их багатай байдаг учраас өнөөдөр нэг ангийн ширээ сандлыг ч гэсэн ингэ шийдэж өгч гэнэ гэдэг бол биднэрт маш их том боломж. Энэ аймгийн хэмжээний 25 сургуулийн нэг ангид ийм ширээ сандлыг шийдэж өгөхөөр төлөвлөж өнөөдөр аймагт байгаа 8 одоо ерөнхий боловсролын сургуульд энэ ширээ сандлыг хүлээлгэн өгöd байна. Тэгэхээр цаашдаа энэ боловсролын салбарт нэлээд хөрөнгө оруулалт, нэлээд дэмжлэг шаардлагатай байдаг. Тодорхой хэмжээний хөрөнгө мөнгөний боломж бололцоогүйгээс бид бас хүүхдүүдэд тэр бүр одоо хүрч ажиллах байдал зарим үед дутагдах юм тохиолдол байдаг. Энэ бүхнийг бас нөхөж энэ сайхан дэмжлэгийг үзүүлж явж байгаа Улсын хурлын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд Бямб цогт гишүүндээ нийт Ховд аймгийн сургуулийнхаа сурагчид багш хамтуулан эцгийнхээ нэрийн өмнөөс баярснаа илэрхийлж ажилд нь өндөр амжилт хүсье. Улсын их хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд Бямб цогт орон нутагт ажиллах үеэрээ Жаргалан цумын 7 сургуулийн захиралд шинэ ширээ сандлыг нь хүлээлгэн өглөө. Мөн энэ үеэр аймгийн боловсрол соёл урлагийн газраас ахлах ангийн сурагчдын дунд зохион байгуулсан Алтан хонх тэмцээнд оролцсон шилдэг сурагчдын шагналыг гардуулан өгч баяр хүргэсэн юм а.